Хэн багшаа? Гоёго магти. Тэрвээ асарсан гизийг салхиараа замны гүнжүүдэн цацсан миний Монголын гоё. Хайлаа! Хорвоо шагналсан Монгол гоёгоо магтъя. Тэрвээ асарсан гэдгийг салхиараа самны Гүнжүүдэн цогцолсон миний Монголын гоё. Хаан анхил үнэртсэн хэзэрхэн хантаа. Тийм ээ. Ийхүү ингээ 2025 оны морин аялал эхлэхэд бэлэн болсон байна. Бүгдээрээ яасан бэ? Морин аялал хэд юм бэ нэвтрүүлэг маань эхэлж байна. За ингээ эхнээс чинь. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За, энэ гайхалтай үзэмжтэй дээлээ хэдээр авсан, яасан хийсэн гоё? За, торгийг нь авсан байгаа. Тэгээд энийг бол манай урлаач нэг ихч байдгийн. Дээл хийдэг. За, тэрүүгээр хийлгэсэн байгаа. За, ерөнхийдөө үнэ үсийн заавал хийх шаардлагатай юу? Хэлэлгүй байх вэ чи одоо дүүрэн шүү дээ. За, нэг 358 орчим болсон байх энэ бол. А, хийлгээд юм уу те? Хийлгээд шүү. Материалтайгаа нийлээ хэд болж байгаа? Шалихгүй хуу 558 байвал 500 гарантай л болсон. За. Сайхан амарсан уу? За, энэ гайхалтай үзэмжтэй дээлээ хэдээр авсан, яасан хийсэн? Нөө энэ бэлгээ. Бэлгийн зам. Тий, бэлгийн зам. Гутал. А, гутал удаж जैन дөө. Удаж байна те. Тий, хэзээ ч авлаад байдаггүй. За, За намар мамар л авсан байх тий. Өнөөдөр энэ блогийг үзэж байгаа бас тий үзэгчдэд бас гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Биш тэгэлгүй яах вэ? За, миний энэ дээл болохоор манай өвөөгийн дээл. А, уламжлалж Тий. Аа. Тэгээд өнөөдөр яг нөгөө халуун байх юм болохоор нэмгэнэ өмсчлөө. Тэгээд жоохон өнгө нь болдог бай. За, яах вэ? За, яах вэ? Сайхан байна уу? Тэгээд Нийтдээ бол ер нь нэг 500 орчим дотор байгаа хаа. Энийг яг 2 3 жилийн өмнө хөдөө явж байхдаа хоньд явж байхдаа нэг 50-аар авч ирсэн. Энийг хотод орж ирээд цагаан сараар 350. Малгай нэг 50 60-та энэ Тэгэхдээ айгу удаж байгаа. Манай өвөөгийн дээл. Аа. Тий. Айгу гоё. Ерөөсөө дандаа бэлгийн зам юм ерөөсөө. Уламжлагдан гэж. Уламжлагдан ирсэн дандаа тийм Үнэлж барамшгүй. Үнэлж барамшгүй зүйлс зүйлсийн маань нэг байгаа тийм. Манай аав элбэг дээл. Анхны юу лээ? Одоогор байгаа дээлнүүдийнх нь анхных нь. Анхных нь оо гайхалтай. За, хороом. А, хороом бол Орос хороом. Орос хороом. А, жоохон өнгө алдсан байна байж байгаа. Аа, окей, одоо ингээ бөөндөө морь унах газар очиод үргэлжлүүлээд ярилцлага авцгаая. Зүгээр л залбаа байлаа. Зүгээр л залбаа байлаа гэдэг ааш. Урд шөнийн зүдээр эргцүүлэн. За, өдрийн мэнд манайхаан гээд морь уналгынхаа газар ирсэн байна. Одоо бүгдээрээ багуудын нэр уриаг сонсъё. Сонирхъя, үзье. Туршъя, тийм ээ. Юуны тэр манайгийн үрээ Төрүүлж алхам. Манайгийн өдгөө төрөө. Манай баг байна уу? Бэ! Манай багийн нэр хамаагүй. Манай багийн үрээ өнөөдөртөө чимээгүй. Хөдөлгөөн дүрээ. Айц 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 гарын Багшаа хөдөлгөөн дүрээ. Хөдөлгөөн дүрээ. Баярлалаа. Байна уу? Байна. Манайгийн нэр Юуны тэр Манайгийн үрээ Төрүүлж алхам. Манайгийн хөдөлгөөн дүрээ. Мэ. За, танай үгийг сонсъё. За, болоо гэж байгаа ш. За, ингээ хувьтай хүн хур борооноор хичээл бид нар маасынхан бүгд тэр аргагүй хувьтай юм ба. Угаасаа хувьтай хүмүүс угаасаа төгөлдөр төгс мэргэн оюун ухаантай сайхан хүмүүс. За, одоо ингээ бид бас Mass Travel-аараа морь унах чинь 41 үлээ. Энэ бас түүхийн хэмжээний морь уналт болох чинь хоёр дахь удаагаа. Болоод дэжгүй шүү. Аймар хөөрхөн номхон морь. Тийм үү? Сандарч байна. Үгүй. За. За. Болгоомжтой унааарай. За, баярлалаа. За, Санчир нүдэнгээ унах чинь. За, Сэнгэ эхнийхээ морин дээр мордох шиг байна. Одоо Биш ээ, миний тэр цаана. Аа, энэ за эхний мордолтыг болчка. За, Алмын чангалж байна. За мордлоо. За мордсон. За ямар вэ? Янзын штэ би чи бас адуун дэл дээр л өслөө штэ ерөөсөө. Адуун дэлэн дээр л хүн боллоо штэ. Одоо эр хүн боллоо. Анх удаага одоо энэ арт нэг удаа хамт олонтойгоо явж байгаа бас гоё байна. За баярлалаа. Ямар вэ? Гоё байна өө. За шууд давхичих. Давхичихаа. За та өөрөөс шүү. Сайхан уу? Гоё байна. Дахиад унахдаа бас таатай байна. Би дээр ямар морь унаснаа санахгүй байна. Тийм үү? Тий. Морь намайг санаж байгаа хаа. За за. Догдолж ажлаасаа тараа шууд гэр лүү очоод дээл хувцас аваад буцаа гарч ирлээ шүү. Аа тийм ээлжтэйс юм. Ойлголоо. Баярлалаа. Гоё морь болгоомжтойгоор. За баярлалаа. За сайн уу? За сайн байна уу? Ямар санагдаж байна даа? Өө өстө өчигдөр шөнөөс догдлол унтаагүй шүү дээ ерөөсөө. Одоо хүртэл догдлоо л байна. Тийм айгүй догдлоо өстө айгүй гоё. Хоёр юу гэж бичсэн гэж бодож байна. Хамгийн түрүүнд, хамгийн эрт би бүр 6:50 болж байхад бичиж байхад манай хүн 3 минутын дараа шууд бичиж байгаа байхгүй. Тий. Бид хоёроос бичээр эхлүүлээрэй гэж би бичлээ. Тэгээ өглөөний мэнд манай зүгээр золбоо бичлээ. Сак. Сак. Манайхан байна уу? Байна! Байна уу? Байна! Хөө Юнитэл ийшээ. Юнит. За манайх бөөндөө болоод явъя. Зүгээрээ. Явъя. Дандаа гоё чи ганцаараа дандаа гоё штэ. Тэр гардаа тэнгэр яа. Энийг хар даа энхийн уруу намайг хар даа Тэмүүл багш. Яа. Уул уул ууландаа ургаан мод газартаа газар газар газартаа гангуу хангаар юу гэдэг лээ? Я дүүбл чи яах га цааш бодлоо. Энийг хэр давхидгийг сайн мэдэхгүй байна. Бас давхичдаг тэгээ бахардаад уначихдаг морь байвал жоохон хэцүү л юм. Янз янз. Юу нь янз юм? Морь нь янз юм байна. Сайн давхих уу? Би бүр аймар шүү дээ. Би бүр уралддаг байсан шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Би бүр 3 медальтай хүн шүү дээ. 3 медаль. Яа, халиу нэг дээлийг харъя. Аа за авъя авъя. Юу лээ? Эрэгтэй болсноос ч илүү хямартай яваад байгаа юм шиг утсыг чи олчлаа шүү дээ. Аймар. Бараг шүүрж авах нь холгүй л байлаа. Наа чи би өмнө нэг утас олж ирсэн. Чи бол би өмнө 20 утас олсон юм би. Би бүр шуудангаар нь олж илээ. Би одоо энэ хүмүүсийн хайсан гээс юм ингээл цуглуулаад л яваад байна шүү. Хайсан гээс юм. Олондоо ч 30 хүн байсан. Ямар гоё юм бэ? Түүхэн гунига чамдаа үлдээсэй. Дэлхийн болоор най. Баригд болоод 30 хүн байсан. Миний аав 30 хөө. Миний аав 30 хөө. Явсан. Гай газрын Энэ удаагийн манай морин аяллын тэргүүн байранд Омега багийн Бадамсэнгорж, удаах байранд АК багийн Сена, 3 дугаар байранд Лука багийн Балжин нар тодорлоо. Нэг нэг эрэгтэй болон эмэгтэй бүлэг гаргана. Манай бол сонголтгүй цааш. Тийм байцгаана. Өнөөдөр манай бүхийн арга хэмжээ эхлэх гэж байна. Одоо мас дундаа ингээ хөнгөн морин аялалд явсан ингээд хоорондоо барилдах гэж байна. За ингээ өөрсдийнхөө бүсийг бүслээд байцгаая чи. За юугүй, за юугүй, юугүй, юугүй. За манай хүн буйр суурьтай болохоор ярилдахгүй шийдсэн байна. Эсрэг сууж байгаа. Олон жил одоо бүхий наадмын тий үзүүлбэрүүд болоод цэцэл. Одоо боли энэ залуу дүү нартай халаагаа өгье гэж. Тийм л мундаг буйр суурьтай байгаа. Чи АК багийн сууж байна. За хэн түрүүлнэ гэж бодож байна? Манай баг л түрүүлнэ угаасаа. Тийм үү. За уучлаарай. Манайх түрүүлнэ. Манайх ч 23 онд арслан боллоо тий масс. Тэр одоо жижигхэн манай баг. Би харчихгүй тий. Харчих. Харъя. Окей. Сака ер нь өвчтэй. Жингийн хувьд ер нь бүгд ойролцоо хүмүүс шүү дээ. Сака ч бас элдэвтэй шүү дээ, хурдтай. Хүчтэй. Ер нь бол гол фаворитаар Сакагаа нэрлэе да. Тэмүүл шүү дээ. Драфтын нэг Тэмүүл. Сака байгаа шүү. Сака байна, Түмээ байна. Түмээ байна. За. Бүгдээр ахмадууд гурван ах. Найраа байна уу? Найраа юу найраа гэнэ юу юм бэ тийм? Үгүй. Бүгд тийм байдлаар байт юм уу? Гү. За эхлэв. Гү зүгээр мэлээгээд унагтайгүй үгүй л гэсэн би унагтайгүй л үгүй гэсэн. Найраа майраа ерөөсөө. Хаа газрын бүхэд энэ найраа явахаа болио. Энд явуулж. Гү би унагтайгүй зүгээр барилга хэсгийг таван талаар асан шүү. Допинг хийлгэж магадгүй гэж одоо хасуу хардаж байна. Чи энэ тал дээр ямар байр суурьтай вэ хасуу? Аа. За допинг хэрэглэсэн гэдэг чи яриад байна. Ямар байр суурьтай? Би ерөнхийдөө бол бас одоо залуу хүүхийн хувьд одоо тийм юм бол хэрэглэх тийм no doping шүү дээ би чи ерөөсөө. Өрөө тийм no doping. Чи хэрэглэсэн шүү дээ мэдөө. Чи зүгээр шинжилгээг Тэр шинжилгээ тэр допингийн юугаа өдрээ. Эсвэл чи унагтайгүйгээ аваад унаад өгч. Авгаа гоц мөргөж байгаа юм байна. Авгаа гоц мөргөж байгаа юм байна. Тэмүүл яасан, Тэмүүл яасан. Бүрэн эрхтэн Mass Travel Company Намрын зугаалгын бүхий барилдааны нэгэн даваа их эхлэе. Mass Travel Company 2023 оны 4 дэх багийн арслан цолтой Түр Бадрахын саруул төгсөө. Хүчийг үзье. Талын засал сонсоо. За, шөвгийн дөрвийн хоёр дахь барилдаан. Master компани Мета багийн Арслан саруул төгсөн эсрэг шинэхэн АК багийн бас цус шингэн залуу бөх Арслан нэлээд хүчтэй жинтэй. За тэр өрөө! Уухай! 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 За яалтчгүй бас нэг Ахмад бүхийн хүч бэр. За хашир бүх одоо бас ар Манай хоёр Лука багийн бүх маань за барьц задарсан. Аа барьц хараахан задраагүй маань. Аа за зайлаад атчихлаа. Их урам ихийг үзүүлж давлаа манай хасуу бүх маань. За их сайхан үзүүштэй барилдаан боллоо хоёр бүхий маань. За тэр бүх сэтгэл ямар яг яадаг юу гэдэг мэхээр төрүүл байсан. Зүгээр урагш нь хөнтөрч татах гэдэг л юм хийлээ те. Хөнтөрч татах уу? Хөнтөрч татах. Хөнтөрч татах. Аа яг. За манай бас бөх сэтгэл. Яагаад унчив? Сая яг юу болоод унчив манай бүх маань? Од хараад л туслаа. Од байсангүй нар хараад тэнгэр хараад л унлаа да. Тэнгэр хараад унсан уу? Яг унжаах явцдаа юу бодов? Юу сая санаад унав? Аа унлаа даа л гэж бодлоо доо. Унлаа даа л гэж бодлоо даа тий. Тий. Мастер Travel-ийн намрын за тий анхны зугаалгын одоо бөхийн барилдаа эмэгтэйчүүдийн бөхийн барилдаа гээд та одоо та өөрөө нийт дэвшиж барилдах байгаа байх сэтгэлээ хэлнэ. Барилдахгүй. Та барилдана гэсэн тий. Тий 800 гүй гэсэн. Та тэгэхдээ бусад багийнхаа охидуудаас айж байна уу? Айж. Та ийм том биетэй. Ийм том биетэй чи яахад байгаа юм бэ? Чамайг том биетэй гэж юм уу? Бидэнтэй зүг байгаарай TV8.. Манайхаас одоо барилдах эмэгтэй бүхэн хэн бэлээ? Буйна. Сая 1 2 үзэдсэн. За ярилцлага хийдэг байгаа. Одоо тэгээд за одоо барилдах байгаа сэтгэгдэл хэр байна та? Унахгүй байхыг хичээдээ өөр ч юу. Унахгүй байгаа. Нэр хүндээ бодож байгаа. А гэхдээ шагналаа авах юм бол найзуудаа ундаа авч өгнө гээд амлаж байна. Беги даваад Сипа багийн бүх түмэн дэврэл Ака багийн бүх ариун баатрыг амлан авч унагая гэв. Унаад өгчүүд унахтайгүйгээ аваарай. Цааш шууд явж байгаа. Эвгэ авахгүй байсан юм уу? Даваа. Одоо асууя даа. За Арслан, одоо энэ хоёр бүхийн маань одоо хэн илүү давах юм шиг байна? Аль нь илүү давуу талтай харагдаж байна те? За энэ АК багийн залуу бүхэн энэ бол ер нь бол хөл сайтай харагдаж байна. За манай энэ Сипогийн түмэн тэмбэрлэл бол ер нь бол яг жацуурцтай, гэхдээ мэхний шилжилт маш удаан харагдаж байна. За тэгэхээр ер нь бол би энэ залуу бүхийг л давчих болов уу гэж, АК багийн гишүүнээ давчих болов уу гэж харж байна да. За. Эй, түмээ. Одоо барилгаас таагуулах. Эй, гүн орж ийн. Арай удаан удаан удаан. Энэ хазал гэж байна. Гижиг гижигнэл гэж байна. Чихрүүн амьсгал гэж байна. Эй! За ингэснээр нэгийн давааны сүүлийн барилтанд АК багийн Өнөөдөр тулж ярилцлага хийцгээе. Та өнөөдөр мориноос уналаа. Бүхэн дээр бүхэн дунлаа. Одоо ямар охинд унах гээд байна? Юу охинд унах юм? Охин унагдаггүй юм уу? Монголын ёс 3 гэдэг нь шүү дээ. Бас байж байгаарай. Бас малгайгаа унасан байх. Тэ ингээд өнөөдөр одоо охинд л унах дутуу байна да. Унасан юм байна. Үгүй гурав унасан юм. Одоо болчихсон юм шүү. А одоо охинд л унах дутуу байна да. Үгүй охин унах юм шүү. Гурав унасан юм шүү дээ. За ингээд манай 2025 оны Намрын морин аяллын маань эмэгтэй бүхийн эхлээд бол бэлэн болсон байна. За ингээд зүүн талын тэргүүн манайд манай Сото багийн гишүүн Саран цэцэг. За баруун талын тэргүүн магнаад Дельта багийн гишүүн Сүндэр гарсан байна. За хөлийн авсан. За. За энэ залуу бөгч бол их зоригтой үзэж байна. Яах аргагүй залуу насны аг омог амтагдаж байна да. За түүний үүдээс манай За энэ бол сая михүш бараг өшөөлөө ажиллаа. Туугийн саран цэцэн маань энэ бол бүжиг суурьтай. За эндээс за энэ нөгөө талд маань залуу бүх баруун талын тэргүүн манай Сүндэрьяг маань байран дээр нь дугтраа тавьчих шиг харагданаа. За дайраад байсан. За хутгасан за өөрөө мэхэндээ ороогдчихлоо. За энэ манай шинэ залуу бүхтүүч маань их хүчтэй үзэж байна да. За энэ бол манай үүрээ бүх маань жац илүү, биеийн жин илүү. За энэ их шилэн багш бол одоо яагаад байгаа юм бэ те, нэг Том Жерригийн Жерри шиг нэг юм байгаад тах юм. За эндээс за үүрээ багш маань бярдаж байна да. За түрээд буулгачихлаа. Голлоо дайраад унагчихлаа. За хоёр бүх золгосон. Давхар золгооноос за Мина ширүүн байна. Одоо энэ дээрээс мордож болно. За арай л их чараад байна да Мина. Зөв. Хойшоо доошоо дугтаа татаж болж байна. Сүүсэн дээр юм наа чинь та юу яаж байна? За. Зөв. Үүрээ мордсон шүү дээ одоо. Хоёр бүх золгоон дээр мөшгсөн. Зөрүүж мөшгсөн. Ээ! Мөшгөөл яасан да. За давсан. АК 16 багийн гишүүн хэн билээ дээ? Анук давлаа. Анук давлаа. За хоёр бүх золгосон. Энэ дээрээс юу ч ирж болно мөшгөж байна минь. Урагш нь угсар татаад. Нэг татаж чангаруулаа хутгаа ихсэн дутуудсан. Дүүгүрлээ. Дүүгүрдээ тогтсон. Хоёр бөгс тун шир үзэж байна да. За мушгаад. Коко багийн гишүүн Мина давлаа. За. За эхэллээ шүү, эхэллээ шүү. За буйна. За Анук. Буйна. Анук. За үзчих шууд. За хоёр бүх шууд золгоцгоо. Зологч. За ой. За. За хоёр бүх золгооны байрснаас эхэлсэн. За. Тэр нь Коко багийн Минач бяртай байна да. Ээ! За ийхүү. Төрөө бүх Мина боллоо. За дөрөв бүх ярьцгаая. За за. За байж ой. Байж ярьцгаа аваад да. За за яриагаа. Ой байж энийг аваарай. 1 Мина. За. За за. За энэхүү Master Travel компани намрын нээлтийн барилдаанд түрүүлсэн Миний огчдоо баяр хүргье. За баярлалаа. За энэхүү түрүү бүхийн сэтгэгдлийг сонсъё. За хэвээ анхны наадам байна. Анхны намрын аялал. Анхны одоо бөхийн барилдаан байлаа. Сайхан давлаа. Хүчтэй, эртэй сайхан бөхчүүдтэй үзлээ. Яг гоо байна те. Хөгшрөөгүй байна. Болж байна, нас залуу байна. Тэгэхдээ цус байна те. Яг дараа жилийн наадмаар даан чухал байна даа л гэж хэлье да. За баярлалаа. За. Коко. Коко! Би мориноос суусан байж болно. Манай хүн давлаа. Коко! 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 Спорт хорооны бүх. За нөгөө талаас манай Сака маань одоо сүүлийн 6 сарын хугацаанд офисын ажил хийгээд нэлээн бас масс суусан, хурд удаашарсан харагдаж байна. Энэ бол нэлээн зоригтойхон ширүүхэн үзэж байна. За хоёлаа. Хоёлаа бүсний барьсанд орсон. За хоёулаа ер нь бол чангараад эхэлсэн. За хоёулаа хоёр бүхэн хоёулаа золгох барьцаас эхэлсэн. За одоо ч ер нь их удахгүй дээ манай ер нь хоёулаа нэлээн цуцсан. Хоёулаа Маа 77 77-ийнхэн болгоо юм уу? Бас Оросын эрэгтэй гурван бөхийнхэн дүүл гурвуулаа яг шүгийн төвтэй үлээ гоё юм. Амар мастер амар бөх. Арслан бөх. Манай баг амар хүчтэй бөх. Ялц чидэ бөх амар бөх. 23 оны арслан бөх амар бөх. Харагдах байдал нугас амар бөх. Манай баг амар бөх. Ялц амар бөх. Аавал бөх ээж нь бөх. Удмаараа бөх. Мастер үл аавал бөх ээж нь бөх. Удмаараа бөх. Өдрөө бөх. Цаасаа бүр амар бөх. Тэр бөх. Сайхан байл гоё юм. Сайхан. Одоо манай бөх сайхан байгаа. Манай бөх угаас гоё. Манай гоё. Манай бөх угаас бөх өдөртэй. Тэ манай бөх угаас гоё бөх. За тийм ээ бөхөө. За энэ жилийн наадам сайхан болж өндөрлөлөө. Тэгээд залуу бөхчүүд их хүчтэй орж ирж байна. Тэ гэхдээ яхаа тэгээд нэг юм манай Батсуурь аварга тэ бас ингээд дур ухаанаар барилдгаа гэдгийг тэгээд би харууллаа. Тэгээд сайхан наадлаа баярлалаа түмэндээ. Уран ухаан шингэсэн савлт. Өнөөдөр ямар байна? Өнөөдөр үнэхээр гоё намрын үнэхээр налгар сайхан өдөр байна. Үнэхээр хайрламаар, дурламаар, үнэхээр хөгжилтэй. Ойрын 3 сар мэдрээгүй маш гоё донтлол. Үнэхээр жаргалтай байна өнөөдөр. Гоё байна. Хайртай шүү. Мас. За тусдаа 101 дугаар дуулаарай. Эргээд хайрлан чамтайгаа хамтаа алхмаар байна би чамтай. Ач бүгийн харуул нэхүү. Бүгдээрээ тэр модог шүү дээ. Болоо тайванда Алмал морсон хүүтэн хааминэхүү Амар болоод исэн минь Алмал морсон хүүтэн хааминэхүү Амар болоод исэн минь Застави харнутан бүсгүй хэр галын хинцхэн сардай хинч хүүхий хайрыг булаасан хинцхэн соёл. Байсан гэж бодохоос харин зүрх шүнийг шиг хിവэрээ зүрх гэж харуултаад чамайгаа сүмрүүлийн бид хүлээсэ гэж харин бороо хүчин асаад халуун зуны үлгэр жаргаад бүлэн солон бидний татаа чамайгаа. Бүгдийг ямар сэргээсэн массын багш нар дуулж байна. Эр зунгаа гайхуулсан ахлах багш нар сонсож байна. Хүчангаа ирсэн манхан саяултаа түрэвий төлтөө улс амьтан Их орон минь үнээс илээ бүгдийг гэж үгүй их орноос сайхан нутааж үгүй үнээс илүү хайрлах шүтээггүй их орноос сайхан нутааж үгүй. Хүрхээс Ингэл ба урдын зураач хүрхрээ өмчийн хийж алсын алсаас гэрэлтэн хүсэн минь амаргүй боловч жүжигчний алдар бидний нэр. Уран бүтээлч бид цөмөрөө ургийн тайсаа таныг урья уянгалаг тунда химра сэргээж урдын талаар бэлсэлж явна. Гэж ярава. Залуу чи бүр аяа, залуу чи бүр үнэхээр сайхан залуу байна. Чамд түмэн жоош байна. А надад бүр 10 түмэн жоош байна. Хүрээд яваа. Хүрээд ирээрэй одоо. Үлэн үлэн шиг эмэгтэй хүмүүс ямар заваан юм ярьдیں۔ Oh my God. Ганц л дүр. За чи явж усанд оръё. Юу гэж юу яриад байгаа юм бэ? Oh my God. Би чамайг бодох юм бол 7 хоног 7 8 удаа усанд ордог заа ёо. Юу яриад байгаа? Заасан бөхчүү хүс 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 заасан юу яриад байгаа чи одоо яах юм чи яах юм? Үүмрээ. Амтай байна. Чи зүгээр болов. Зүгээр одоо. Тийм үү? Шаардлагагүй. Хэдүүл явж. Тэр нь бол чамд бол ганцаараа. Тийм. Надад Одоо шүү яагаад зүгээр салдаа ууж ол юм байна. Энэ нөгөө Ус мусаа шүү. Дух хайр. Хүүшээ за тэгж ярьдаг. Ёо чи надад чи ингэж аймар дураараа хүрхгүй. Оо ёо. Нааш. Үзүүл нааш. Хаанаас бариад байгаа. Ёо та нар ингэдэг байхгүй угсаа бэлээс орсон юм зүгээр. Та нар зүгээр ингэж яхаар салдаа ууцаа. Аав нааш аав аав нааш. Ёо болоорой. Цагдаа шүтэг зурлаа шүү самч зүгээр. Яа яа юу юу даа шүү. За гэрүүлээрээ чаа барахгүй юм юу вэ даа. Яг гарахгүй байна тулцсан чинь. Одоо юм маш. Байгаа байгаа. Ёо. Байж л байна гэх юм. Тэгээвэл Хичээсэн болохоор ки чи ийгнэ. За кюхэн чи одоо яах гэдэг. Ки киг нь айгүй юу Чи өөр нэ. Чи юу нэг яг нэ. Айгүй. Сүлээ яриад уудаа сүлээ олон юм яриад байдаг. Тийм үү хилдэг юм уу шээ. Чи удаа над юу Яа чим юм итгэн тэгж ярьдаг юм чи. Ээ чи надад тэгж ярьдаг юм чи. Одоо би чамайг ярих юм бол чиний бидний чинь мэднэ. Ээ чам чи юм итгэн ээ юм уу. Ийм хаа газрын нэг гэлтгийн хэлтэй итгэнүүд ээ. Чи одоо тэгдэггүй ш. Гэлтгийн хэлээ өөрийгөө гэлгээ. Чи одоо адилхан гэлтгийн хэлтэй чи өөрийгөө гэлтгийн хэл гэд би түмаа гэлгээ. Ямар Та нар надтай халахын халахаар гэрэлтнэ барахгүй гэлгээ. Чи мэдэж авъя. Юугээд байна ч? Чи жаар көрхөн гуцдаг Монгол баахрыг юу? Би чиний хаа гэж хавиргатай чинь надад ууж идэг улаа улаа унжиж явдаг улаа улаа гэж огцсон байгаа чи над юм ярина ч? Ярина ч. Зөө зөө..